Hi guys. Бид өнөөдөр ийм зайраг байна. Бас жижигхэн амттад байна. Бас будаа байна. Энийг идэнэ. Hi. Нэмэ. Ихчтэй хага байдаг. За, албан яваарэ. Харин нэмэ. Тэ. За. Яхаа. Займгаа ихэд Дуган муухай юм дээр дуган. Зочи. За, займгаа ихсээд идцгээе. Энэ үнэхээр гоё юмтай. Бас хямдхан. Таны өнөө нэг мэдхийг хүсвэл одоо 500 төгрөг гэж аваа. Манай найзын гисгүүтээс 450 гэж аваа. 50 одоо 50 50 төгрөгийн зөвлөтэй байгаа. Гараад Зүгээр эцгээ. Аа. Зүгээр эцгээ амаа уусч. Нэ. Нэг чи. Бэсас мэж. За. Ийм гоё жацаянтай займаг шүү. 500 эдний дийн хажуудсын жисгүүч 450 гэж заагддаг. Би 500-аар энэ авсан байгаа. Гэхдээ энэ жасыг нь нийстэй төлсөн гэж байдаг. Би хоёр одоо нэг кайцгэн чацыг нь бас нийстэй төлс соёос авсан байгаа. Тэгээд бит хоёр ийм зөвхөн одоо чацагнтайг нь авсан байгаа. Таны энийг бас мэддэг бас доор комментэн дээр бичээе. За за идэж ихсүү дээ. Яасан. Аа. Энэ манай дүү яваад хүүхдэд үз. Яа. Яваад хүүхдийг удаажээ. Яшиг шүү. За энэ займаг аймаг гоё. Аа. Амнаа. Амнаа. Гэдэг. Эний дараа бас нийсэд нэг бичсэн гоё шүү. Одоо яаж идэх вэ? Миний найз надад гүйт явчих. Гэж тойч хийсэн байж. Манай найз манай жижиг чамаа. Бага. Би энэ босон гарцсан байх юм. Юусэн нөө? Босон гарцсан. Би чи өөр гоцлоо харж байна. Манай найз бит хоёр хоёулаа ингэж бичсэн гэж байгаа байхгүй юу?